Тэгээд энэ сонгуулийн хуулийг ягаад ингээд сонгуулийн жил 4 жил тутамд хийдгүү гэхээр үндсэн хууль шиг ягаад ингээд олон удаа хэрэглэгдэх байж болох уу гэдэг тухайн тухайн одоо сонгуулийн яаж өгдөө ямар алдаа байв, ямар дутагдал байв. За тэгээд бүрдсэн парламент юм яаж ажиллав? Дараагийн дараа юм дараа анхаарах хэрэгтэй юм. Энэ зүйлийг л хийх гэж л одоо энэ олон 4 жил тутамд сонгууль явуулыг ярьж байгаа юм л да. Тэгээ энэ удаагийн сонгуул бол олон намын одоо саналуудыг авсан. Маш их олон удаа ярилцлага хийсэн. Урд үзээсээ илүү олдтоо болж байгаа хэрэг ингэж ойлгож байгаа юм аа. За энэ сая манай гишүүдийн ярьж байгаа энэ тэр улс төрийн намуудынхаа хуультай улс төрийн намын явуулт явал бол маш нягт явах ёстой. Энд над нэг ажиглагддаг зүйл бол юу гэхээр энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд манай улс төрийн намууд бол маш их олон улс төрчдийг бэлдсэн байна. Энэ олон улс төрч дундаас энэ төрийн зүтгэлтнүүд гарах хэрэгтэй байна. Тэгэд энэ төрийн зүтгэлтнүүд ер нь их баг гарсан юм болоо гэж над боддог юм. Дандаа улс төрчд гардаг. Яг хөө янз бүрийн улсууд байна. Тэгвэл хүнжлийнхаа яриа хүлээж ийн гэж үгүй байдаг. Боломжоос илүү юм зүйл амлдаг. Эдийн засгийн улс төрж үлддэг. Тэрнээс болоод одоо эдийн засгийн харилцаа болвол алдагддаг. Энэ манай өнөөдөр эдийн засгийн хөгжлийн мохордол бол одоо энтэй холбоотой байна. Тийм учраас бол энийг одоо бид нар готох ёстой маа гэж ингэж одоо би над ойлгодог. Энэ гадныхан болвол одоо сөүлүүд бас оролцож байна л да. Танаа сонгуул юм байх ёстой, барахснаа л байх ёстой гэдэг. Сингапур ерөнхийлөгч ерөнхий сайд Лив Ханы нэг хэлсэн үг байдаг шүү дээ. Энэ Англи, Франц улс бол колон байсан орнуудаа үндсэн хуулийн, сонгуулийн хуулийн, хөгжлийн хуулийн одоо батж өгсөн байдаг. Билдж өгсөн байдаг. Яг тэр замаар яваа хөгжсөн улс байдгүй ээ. Сингапур улс ягаад хөгжлийн мандат хүрсэн гэхээр бид өөрсдийнхөө толгоогоор явсан юм аа гэж. Гадныхны ярь зөвлж байгаас бид авах ёстой юм би, хаях ч юм би. Тийм учраас Монгол толгоогоороо бүх энэ гол сонгуулийн хууль, хөгжлийн хууль төсөв одоо ямар байдгийг одоо энэ бүх юмыг л одоо Монгол толгоогоороо л хийж яг илүү одоо үр дүнтэй болно гэж ингэж ойлгож байгаа маа. Энэ намуудын төлөвчлөлийн асуудал гэж бол. За өнөөдөр одоо парламент 3 судалтай 3 нам байна. Цаашд нь 40 нам бүртгэлтэй 36 нүүл ажиллагаа явуулдаг гэж байна. Яг өнөөдөр одоо төлөвшсөн тэр баруун зөвнийхээ үзэл баримтлалаар одоо ялгарч байгаа юм намууд одоо хэд байна гэхээр одоо байхгүй л байгаа. Тийм учраас улс төрийн намууд намын энэ хуулийн шинжилэл бол их ач холбогдолтой. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ ер нь сонгуулийн хуулийн нэрхтээдээ биш, эмхтээдээ биш, эмч багш нартаа биш. Ер нь бол энэ одоо танхимд энэ суудалд бол дандаа манлайлагч нар орж ирсэн. Төрийн их байх дээд байгууллагыг ажиллаж байгаа юм бол дандаа манлайлагч байх хэрэгтэй. Бид манлайлагч болж чадж гэнэ үү гэдэг ингээд үзэхээр бас учир дутагдалтай байна. Энд нэг хэлэх ёстой зүйл бол энэ сонгогчдын боловсролын асуудал. Сонгогчид хэр зэрэг зөв сонголт хийв, тэр хэмжээгээр сайн парламент үүрдэнэ. Тийм учраас бол манай сонгуулийн хороо Монголын төрөөс энэ үлдэж байгаа нэг жилийн хугацаанд бол маш сайн одоо сонгогчдын боловсролыг дэвшүүлэх чиглэлээ зөв сонголт хийхэд нь туслах ёстой. Энэ ажил бол одоо хаягдаад яваад байгаа юм шиг санагдаж байна. Энд дээр анхаарья. Тэгээд ингээд гол батлагтаад өрдөгнө гэж байна. Гаасан л за сайн хөгийн Ганбатар гэж юм.